Монгол Улсын даян аварга Намсрajвын Батсуурь сумын зам Батырбекээр нэг дувлаа. Алсын зам Батөлзий аймгийн нэчин авир мэдтэй бөхийн барилдааны хоёрын даваанд онолт таарсан. Монгол Улсын даян аварга Намсрajвын Батсуурь давж аймгийн нэчин ер болсон өвдөг шородлоо. Тохойсгол зүүн талдаа авираа давсан байна. Энэ зүүн хавриа, баруун хавриа бол үнэхээр бас даацтай тохойсгож авирдаг. Улсын даян аварга Намсрajвын Батсуурь. Улсын даян аварга Батсуурь аймгийн зан Хатанзарагт хоёрын барилдаа үргэлжилсээр явна. За одоо хоёр зан Сэнжигний барьсан төрлөө. Гарын урдуур нь таллаа. Улсын даян аварга Батсуурь. За гарын талдаа тэндээс нь сөрөө тахимдаа юм уу буцаагаа сууйлчихаж бас магадгүй. Барьсан дүрсэн ахиад гарын урдуур нь таллаа. За ингэж талалж байгаад буцаагаад нэг тахимдчих үедээ. Аймгийн гуравт орсон Маашин Эркий улаан давж аймгийн орсон Баяр жавхлан уналаа. Улсын орсон Боров даваг аймгийн орсон Ням очроор гурав давлаа. За Батсуурь даян аварга түрүүлэн гар талалсан барьцтай. Хуучин барьц хэвээрээ явна ахиад талаллаа. За ингээд харин сууйлчих үедээ зүү хулж явах хуурчин цөмрөөс байна да Хатанзарагтын. Эсвэл тойруулаад нэг алсын зүүнний барьсан дүрчин ахиад талаллаа. За мордлоо. Цэрэг зайлж мушиглаа. Баруун хөмөрлөө. Давлаа. Улсын даян аварга Батсуурь аймгийн зан Хатанзарагтаар гурав давлаа. За баруун давг гарсан Ням очор гэтээ давсан. За баруун талдаа нааж хашиж мордоо давсан юм байна. Аймгийн орсон Бомбаяр улсын нэшин жимэд дундан давсан барилдааг харууллаа. За баруун талдаа зайлж мушгиад барилдааны төгсгөл этээд давсан байна. Улсын зан Серикийн давсан барилдааныг харууллаа. Аймгийн орсон дүүрэн сурангаар давсан. Улсын даян аварга Батсуурь аймгийн орсон Бомбаяр хоёрын барилдаан. За талд барьцулаацалдсан байдалтай барилдаа үргэлжилж байна. За баруун талаараа золголоо. Элэг бүсний барьсан дүрсэн. Бомбаяр орсонд хоёр сануулга өгөөд байгаа юм байна. Сая талбайн тайлбарлагч зарлалаа. Улсын аварга Хангай аймгийн орсон Өсөхбаяр хоёрын барилдаа хурц орсон Өсөхбаяр хоёрын барилдаа элэг бүсний барьсан дүрсэн. За аварга Хангай иймэрхүү барьсанаас ингээд дасгаж байгаад нэг өхийлдчих үедээ. За зүүн талдаа хөмөрсөн юм байна. Өлгөж хөмөрсөн Батсуурь даян аварга. За энэ дээр одоо хэнийх нь гар тохой толгой түрүүлж үзсэн юм бол доо. Өргөсөн алсын сүүний барьсан сууж өргөж гарч ирээд буцаагаад төл дээр нь тавьж дараа нь мордлоо. Сумын яватын хувьд бол бас нэг зөв сэжүүрийг сонгож барилдаад байна. Дандаа их урдаас нь их бяртай суурьтай нэг урдаас нь биш. За дахиндаа түржлээ. Сүхбаатар аймгийн онгон сумын элчин спортороо нэгдэл клубын бөх аймгийн гуравт орсон Өсөхбаяр улсын аварга Хангайг баруун талдаа хавриад тэндээс нь залгуулж тахимдаж түрээд авсан байна. За Сүхбаатар аймгийн онгон сум хэрэг. За Монгол улсын даян аварга Намсрайживын Батсуурь аймгийн орсон Бумбаяраар дөрөв даваа тойрлоо. Улсын зан Отбаяр улсын даян аварга Батсуурь хоёрын барилдаан баруун талаараа золгосон. За тойруулж шахататаж мэдэн давуулж гүйдэж мэдэндээ Отбаяр зан. Тойруулж шахататлаа. Түрээд хөөлөө. Тойруулаа гаргаад ирсэн гэвэл за тэгээд үндсэндээ одоо шууданны барьцаанд татарчиж байна. Улсын даян аварга Батсуурь улсын зан Отбаяр хоёрын барилдаан барьцаа дарлаа. Даян аварга Батсуурь улсын зан Отбаяр хоёрын барилдаан бол одоо давхар шууданны барьцаанаас барилдаа үргэлжлэх байх. Барилдааны өлийн Өвөрхангай аймгийн санд сумын бөх аймгийн орсон Жамсран хоёр бүхийг барьцаанд өргөж байгаа харагдана.. За түр этгөөлөө толгой зөрүүллээ. Хэтэрхий хүчин гараар нь хашаад мордлоо. Тойруулаа шахаа татлаа мөрөглөө. За мөн хэтэрхий за айлаа за тэгнэ. Хэтэрхий хүчээ цээжиндээ ээж яваад өөрөө хөлийн гэрчлэл гүйцэсэнгүү суучихлаа та. Монгол улсын даян аварга Намсрайжавын Батсуурь улсын зан Одвоёроор 5 5 жигшүүгийн дөрөв шалгарч үлдлээ. Түр хэдийгээр өвдөг шорооцсон ч гэсэн даян аваргатай хүч явах сайхан л одоо зоригтой барилдлаа. За толгой зөрүүлээд Одвоёр зан бол эндээс одоо түрээд мөргөө төөсөн. За эндээс бол голлоод мордсон, мордоон дээр сайхан тогтож үлдсэн, тойрч эргэсэн. За баруун тал руу зайн илэх гэж яваад өөрөө хөл гიშгээд солбоо суучихсан байна. За өнөөдрийн барилдаанд одоо түрүүлсэн бөх бол одоо Соната 9 маркийн машин одоо байн шагнал давна. Зүүн талаараа золгосон доо хоёр бөхийн барилдаан. За толгой зөрүүлдэг юм болов уу яадаг юм бол зүүн гар талаараа давуулаа. Золбон арцаг бол арын барьцны хувьд бол давуу талтай болсон доо давхар шуудангийн барьцтайгаа байгаа. За энэ бас их осолтой барьц. Өөртөө давуу юм шиг боловч түрээ төөвөл ус зайлаа хавиранд их орох магадлалтай. Хэтэрхий хүчин цээжиндээ төр дайрах юм бол за давуу мушиглаа. За суугаад хамлаа. Барьц хадархагч нэг элэг үсний өрсөн сууж хамах гэж туудлаа. За тэгш барьцандаа хөрсөндөө зүүн талаараа золгосон. Нэлээн ч удаан хугацаанд барилдлаа. За Батсуурь даян аварга зүүн талдаа суугдсан барьцтай байгаа. За ингээд төрж байгаа буцаагаад хавирах үед өргөөд мушиглаа. Түрээ дамжаад ард нь гарлаа. За тойроод ард нь гарцсан. За их жингээр нь дарлаа. Давлаа. Монгол улсын даян аварга Намсрайжавын Батсуурь улсын харьцаг Золбоогоор 6 давж Казак тойрны Наурузын баяр саруулсан үндэсний бүхийн барилдаанд үзүүр түрүү улаалтахаар шалгарч үлдлээ. Суугдал зүүн талдаа мушгаа тэндээс нь дамжиж тойрч ард нь гараад дөрөв хөлөнгүүд нь их жингээр үсрээд одоо дээр нь тэгэнж дараа төвлөглүүлчихэж байна. Монгол улсын даян аварга Намсрайжавын Батсуурь улсын харьцаг Золбоогоор давж өнөөдрийн барилдааны үзүүр түрүүнд шалгарч үлдлээ. Зүүн талаар нь тойруулж хадатлаа. Дагуулал мушиглаа. За яран тойруулж хадатаад ч бас нэлээн хазайлгаж ирээ тогтоол одоо улсын даян аварга Батсуурь. За яран бэлтгэл сургууль тун сайн байгаа юм байна да Батсуурь даян аварга. Тойруулж шахадтаад барилдааны төгсгөл дээр бол өхийлдөх гээд бол арай дутуу бололтой сая. За харин энэ зуны улсын баяр наадам бол ойртож байгаа одоо ардын хувьсгалын 103 жилийн ойн баяр наадам. Ер нь одоо бүхний орохойт бол таавар уралдуулж л байгаа цаг үе шүү дээ өнөө цагт бол Даян аварга Батсуурийг бол ер нь үзүүр түрүү их шөвгийн дөрвөн бөхөөс ер нь салгахааргүй л одоо хүмүүс бол тааварт оруулж байгаа байх. За зүүн талаараа давуулаа бариад авсан да. Батэлзийн зааны хувьд бол барьцны хувьд бол нэлээн давуу талтай л болсон доо. За суугдлаа. Буцаагаад нэг огцом бярдад зайлах үедээ Батэлзийн зан зүүн тал руугаа нэг суугдсан тал руугаа зайлчиж бас болох тал үе. За Батсуурь даян аваргын нэг онцлог үедээ тун их чөлөөтэй одоо биеэн сул тавьж одоо ингэж чөлөөтэй барилддаг. Хэтэрхий чангарч нягтардаггүй задгай дуухан барилддаг. Түүгээрээ бол бас их давуу талтай. Зарим бөхчүүд бол их цочсондоо бас их чангардаг. Тэр үндээ бас хариу мэхэнд их амархан онж унах тал бас байдаг. За зүүн гар талаараа давуулаа бариад авсандаа барь садарлаа. Улсын зан за ширлээ зайлаа. За ийм л түрүүнээс хойш энэ давуулаад байсан энэ барьцыг л аваад зайлчиж болох юм байна гэдгийг л мэдрээд байсан бөх байна. Ганцхан зүүн тал руугаа тойрч зайлаад давлаа. Аргагүй л одоо нэг онцгой тийм барилдаан ч бүх юм аа. Бас барилдах гэж одоо юм бүх юм. Эрхэм хүндэт үзэгчид ээ, Казак тауны Наарузын баяр зориулсан Улс аймгийн алдар цолтой өчигдөр 128 бөхийн барилдаанд Сүлд тивийн тэвэр спортын хороо бөхийн увс нуургал Химон Констракшн компани бүх Монгол улсын даян аварга Намсрай живийн Батсуйр 7-5 түрүүллээ. Зүүн талдаа дагуулсан барьснаас зайлж одоо чирж ухсъя гээд эргээд өвдөглүүлсэн. Баяр хүүгийн Баттүрчи 6-5 өрнөлээ. За нэг сул орчлоо тэрэн дээр гурван яг тэрэн дээр нь дагуулсан барьсан дээрээс ганцхан зайлаад. За мөн сонирхолтой сайхан барилдаан боллоо одоо. Зүүн талдаа давуулсан байсан чирч хутгах зайлж эргээд одоо тун давгүйхэн өвдөглүүлсэн. Шүүгийн дөрөв дэгдсэн мөрчүүдийг өргөн Монгол Улсын харилцаа холбоо аймгийн холбооны Сүхбат. За энэ өнөөдрийн барилдааны түрэг бөх Монгол Улсын даян аварга Батсуяр хөдөлмөр бөх улсын зам Батүлзийн шүүгийн дөрөв шалгарсан улсын харилцаа холбоо аймгийн холбооны Өсгөө шагналыг хардуулаа.